Монгол улс орчин цагт нийгмийн хилсэн 30 жилийн хугацаанд өөрийн тогтсон хөгжлийн загваргүй явж байгаа. Өнөөдөр хүртэл. Энэ бол юу гэхээр яаж хөгжих юм тийм ээ? Дэлхийд их олон хөгжлийн загварууд байна. Дэлхийд бол Монгол улс бол нэг л Монгол улс байна. Тэнд бол нэг л одоо Монголыг хөгжүүлэх загвар байгаа. Энийг бол монголчууд одоо бид өөрснөө бий болгох гэсэн. Хөгжлийн загвар нь буруу байгаа учраас эдийн засгийн үзүүлэлтүүд нь буруу байна. За тэгээд энэ нийгмийн хөгжлийн зорилтууд тавьсан ихэнх асуудлууд бол нийлээгүй. За энэ 2016-аас 20 оны эхний үе шатны зорилтууд бол одоо хэрэгжээгүй шахуу ингээ явж байна. А хоёр дахь шатны үе 21 оноос эхлээд энэ оноос эхлээд явж байгаа. Тийм учраас бол үндсэндээ бол хийх төлөвлөх үр дүнгээ их зөв тооцох хэрэгтэй. Тэгэхээр бус тусуудын одоо жишгээр аваачаад их том том тоо тавьчихдаг тийм үү. Тэгэхээр зэрэг ядуурлыг одоо устгах хэрэгтэй. Ядуурлыг устгахын тулд энэ хүн амын 30% нь бол ядуу байна шүү дээ. Тийм учраас тавьж байгаа тоогоо их зөв тавих хэрэгтэй. Зөв одоо төлөвлөх хэрэгтэй. Ингэснээр дараагаар тодорхой үр дүн гарна гэж боцчих.